Гүнүүр хааны өдрийн олборлолт эхэлж байгаатай уялдуулан Гүнүүр хаагаас олборлох Зэсвэлэн алтны өндөр агуулгатай хөдрийг боловсруулахад чиглэн бажуулах үйлдвэр дээр хэсжилсэн өргөдөл нөхцөлийг амжилттай хэрэгжүүлж эхлээд явж байна. За энэхүү өндөр агуулгатай хөдрийг боловсруулахад чиглэн бажуулах үйлдвэр дээр нэг буурын цэгтээрэм, нэг үндсэн флотацийн шугам, 6 багны флотацийн камер, нэг бажим нэвтрүүлэгч болон 2 бажимлын даралтад шүүх тоногт хөрөмжүүдийг суурилуулж байна. Төслийн барилгын ажил маань 2022 оны 7 дугаар сард эхэлсэн бөгөөд одоогийн төлөвлөгөөр 2025 оны 2 дугаар улирал гэхэд бүрэн хэрэгжиж дуусаад үйл ажиллагаанд хүлээлт өгөхөөр зорилттой ажиллаж байна. Сайн байцгаана уу? Та бүхэнд Баяжуулах үйлдвэрийн 10 жилийн мэндийг хүргэе. Баяжуулах үйлдвэрийн техникийн хэлтсэн, баяжуулалтын технологийн горим, үйлдвэрлэлийн автоматжуулалт, баяжуулалтын туршилт, судалгаа, сайжруулалтын төслүүд, үйлдвэрлэлийн төлөвлөгөө, тайлан баланс, баяжуулалтын чанар хяналт зэргийг хариуцсан ажилладаг. За сүүлийн 10 жилийн хугацаанд бид үйлдвэрлэлийн бүтээмжийг нэмэгдүүлэхтэй холбоотой олон томоохон ажлууд хийснээс заримыг онцлон дурдвал хүнд баяжигдах төвийн ордын хөдөр болон гүний урхаан бүтээн байгуулалтаас гарах бохирдол эрхтэй хөдрийг баяжуулах технологийн оновчтой горимыг олж тогтоосон ажлууд болон ухаалаг удирдлагын системийг үйлдвэрлэлд нэвтрүүлсэн ажлуудыг онцлон хэлж болохоор байна. Нийт онцгойчтой Баяжуулах үйлдвэрийн 10 жилийн баярын өдрийг хүргэе. Нийт онцгойчтой Баяжуулах үйлдвэрийн 10 жилийн баярын өдрийг хүргэе. Баяжуулах үйлдвэрийн 10 жилийн баярын өдрийг хүргэе. Сайн байцгаана уу? Өнгөрсөн 10 жилийн хугацаанд та бүхэн олон амжилтын эзэд болж зис алтны хөдөр боловсруулах орчин үеийн дэвшилтэт технологи дэлхийд тэргүүлэх үйлдвэрийг бүтээн байгуулжээ. Баяжуулах үйлдвэрийн хамт олон олон нийт оюут чулгаачуудаа Баяжуулах үйлдвэрийн 10 жилийн ойн баярын мэндийг Rio Tinto Group-ийн гүйцэтгэх удирдлагын багийн нэрийн өмнөөс халуун баяр хүргэхийн ялдамт шин сэтгэлийн талархал илэрхийлье.